Та ч нэг цагаа олж ажилдаа орох юм да. Мэтэж штэ. Өнөөдөр манай дээр аттестатчлын шалгалт ирж байгаа. Сувилагч нарын дунд энүүгээр гүйлдэй сандарсан усууд байна. Тэг өнөөдөр үү? Шийдтэ нэг газар л явах мартсан юм биш тий. Ажилдаа маргаашаас орт юм уу? Бүр гоё хөвцөм шүү да. Ер нь аавд ч гэсэн биелчихсэн. Дэггүй хөрш олон ангит инэдмийн кино.